Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын 2019 оны төсвийн тухай, Нийгмийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай, Эрүүл мэндийн даатгалын сангийн 2019 оны төсвийн хуулийн төслүүдийн 2 дахь хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 2018 оны 10 дугаар сарын 25-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хийж 3 дахь хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн. Төсвийн байнгын хороо 2018 оны 11 дугаар сарын 1-ний өдрийн хуралдаанаараа хуулийн төслүүдийн 3 дахь хэлэлцүүлгийг хэлээ. Нэгдсэн хуралдааны 2 дахь хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг төсвийн төслүүдэд нэмж тусгасан төслүүдийн эцсийн хувилбарыг боловсруулан байнгын хуралдаанаар хэлэлцүүлэн та бүхэнд танилцуулж байна. Монгол Улсын 2019 оны төсвийн тухай хуулийн төсөлд орсон өөрчлөлтүүдийн талаар 1. Сангийн сайдын төсвийн багцад туссан гадаад зээл тусламжийн ашиглалт санхүүжих зардлыг 129 тэрбум 219.9 сая төгрөгөөр агаар орчны бохирдлыг бууруулах арга хэмжээнд төсвөлсөн санхүүжилтийг 80 тэрбум төгрөгөөр, боловсролын зээлийн сан төсвөлсөн санхүүжилтийг 42 тэрбум төгрөгөөр, гайлын шинжилэлд зориулсан хөрөнгө оруулалтын санхүүжилтийн 2019 онд санхүүжих дүнг 12 тэрбум төгрөгөөр тус бууруулахаар боллоо. 2. Хүүхэд хамгааллын арга хэмжээнд зарцуулахаар төсвөлсөн санхүүжилтийг 5.6 тэрбум төгрөгөөр, гендерийн тэгш байдлыг хангах үндэсний хорооны урсгал зардлыг 512.4 сая төгрөгөөр, үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн урсгал зардлыг 149.5 сая төгрөгөөр, улсын хурлын хамгийн газрын урсгал зардлыг 3 тэрбум 50 сая төгрөгөөр, хүний эрхийн үндэсний комиссийн урсгал зардлыг 93.9 сая төгрөгөөр, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан төсвөлсөн санхүүжилтийг 8 тэрбум төгрөгөөр тус нэмэгдүүлэх. Мөн Монгол Улсын хүн амын орон сууцны тоолго хийх зардалд 1.8 тэрбум төгрөгийг, хэлмэгдэгчдийн арга гэргийнхэнд хуулийн дагуу олох нөхөн олгуурын санхүүжилтд зориулж 5 тэрбум төгрөгийг, жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас олгох хөнгөлөлтөд зээл олголтод зориулж 47 тэрбум төгрөгийг, нийслэлийн баян гол дүүргийн 141-р сургуулийн урсгал зардал зориулж 2 тэрбум 200 сая төгрөгийг, сүүний урамшил олгоход зориулж 4 тэрбум төгрөгийг төсвийн төсөлд нэмж тусгахаар болсон. Монгол Улсын 2019 оны төсвийн тухай хуулийн төсөлд орон нутгийн төсөвт хөрөнгө оруулалтын зориулалтаар улсын төсвөөс санхүүгийн дэмжлэг олгох нь зүйтэй гэж үзэн нийт 189 тэрбум төгрөгийн их усварыг орон нутагт 8-аас 10 тэрбум төгрөгийн хэмжээтэй хуваарлах. Энэ их усварыг аймаг сумын төвийн шинжилэл, зам талбайн тогтцолт, гэрэлтүүлэг зэрэг дэд бүтцийн арга хэмжээнд зарцуулах, мөн орон нутгийн төсөвт байгууллагууд болон засаг даргын хамгийн газрын барилгын их засвар, тоног төхөөрөмж, албан хэрэгцээний автомашин худалдан авахд зарцуулах зөвлөмжийг аймаг нийслэлийн удирдлагууд хүргүүлэхээр төсөл тусгасан байв. Харин төслийн хэлэлцүүлгийн явцад төсвийн хөрөнгийг уриашгүй зарцуулах эрсдэл үүсч болзошгүй тул тухайн бус нутагтаа хийгдэх хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээг улсын төсвөөс санхүүжүүлэхээр уг их усварыг улсын төсөвт татан төвлөрүүлэх нь зүйтэй гэж зарим орон нутгаас сонгогдсон гишүүд үзсэн болно. Энэ саналыг холбогдох хуульд нийцүүлэн Монгол Улсын 2019 оны төсвийн тухай хуулийн төслийн 2 дахь хэлэлцүүлэгт зарчмын зориутой саналын томьёоллын 1-р бүлэг саналын 11-12 тусганд хэлэлцүүлсэнийг улсын хурлын гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Иймээс орон нутгийн төсөвт хөрөнгө оруулалтын зориулалтаар тусгасан их усвараас 180 тэрбум төгрөгийг улсын төсөвт татан төвлөрүүлж, зарим орон нутагт хийх хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээг улсын төсвөөс санхүүжүүлэхээр боллоо. 4. Стратегийн ач холбогдол бүхий эдийн засгийн өсөлтийг дэмжих төсөл арга хэмжээндүүдийн хэрэгжилтийг сайжруулах, засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр тусгагдсан зорилтыг хангах үүднээс зарим хөтөлбөр төсөл арга хэмжээг 2019 оны төсвийн жилд санхүүжүүлэхээр болсон. 5. Монгол Улсын хүн амын өсөлтөд уялдуулан нийслэлийн иргэдийн тав тухтай амьдрах нөхцөлийг хангах үүднээс зарим шаардлагатай хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын ажлуудыг 2019 оны төсвийн жилд санхүүжүүлэх нь зүйтэй гэж үзсэн. 6. Хавдар судлалын үндэсний төв улсын 2-р нэгдсэн эмнэлгийг бие даан удирдлага хэрэгжүүлэхтэй холбоотойгоор татаас олгон төсвөөс бүрэн гаргах бодлогыг цаг хугацааны хувьд эртэтсэн арга хэмжээгээд үзэж, буцааж улсын төсвөөс санхүүжүүлэхээр шийдвэрлэлээ. Иймээс улсын төсвийн хөрөнгөөр 3 их найд 192 тэрбум 490.8 сая төгрөгийн төсөвт өртөгтэй 1288 төсөл арга хэмжээг 2019 онд 1 их найд 553 тэрбум 399.2 сая төгрөгөөр санхүүжүүлэхээр шийдвэрлэсэн. Эдгээр өөрчлөлтүүдийг төсөл тусгаснаар Монгол Улсын нэгдсэн төсвийн нийт тэнцвэржүүлсэн орлого 9 их найд 676 тэрбум 480 сая төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 27.4%, нийт зардал 11 их найд 589 тэрбум 94 сая 100 сая төгрөг буюу 11
их найд 589 тэрбум 94.1 сая төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 32.8% болж нэгдсэн төсвийн нийт тэнцвэржүүлсэн тэнцлийн алдагдал 1 их найд 912 тэрбум 614.1 сая төгрөг буюу засгийн газрын өргөн мэдүүлсэн төвшөнд дотоодын нийт бүтээгдэхүүний 5.4% байхаар тооцлоо. Нэгдсэн хуралдаанаар төслийн 2 дугаар хэлэлцүүлгийг хийх үед олонхын дэмжлэг авсан зарчмын зориутой саналын томьёо ялалт үндэслэн төслийн 11-ийн 77-д мөн саналын томьёолын хавсралт 1-ийн 361 тусгагдсан төсөл арга хэмжээ зэрэг зарим төсөл арга хэмжээний нэр байршил тодруулах гэж төсөл арга хэмжээний утга агуулгыг алдагдуулахгүй найруулгын шинжтэй засвар оруулах төслийн 11-ийн 1-ийн 20 11-ийн 3-ийн 1-ийн 13 зэрэг зарим төсөл арга хэмжээний хэрэгж хугацаанд саналын томьёололтой уялдуулж холбогдох оролдлуудыг тус хийсэн. Монгол Улсын 2019 оны төсвийн тухай, Нийгмийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай, Эрүүл мэндийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай хуулийн төслийн эцсийн хөлбөр болон холбогдох авсрал тооцоог та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын 2019 оны төсвийн тухай, Нийгмийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай, Эрүүл мэндийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай хуулийн төслүүдийн 3-4 дахь хэлэлцүүлгийг хийж хуулийн төслүүдийг баталж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.